За, Баялаг бүтээгч нэвтрүүлгийн хамт олон өнөөдөр Ивэл брендийн одоо үйлдвэрлэлээр зочлолоо, мөн одоо зураг авалтын студиэр нь зочлолоо. Дээрээс нь одоо энэ Ивэл брендийн худалдааны одоо дөрвөн салбар байдаг юм байна. Тэгэхээр хорооллын одоо Тумбаа салбар дээр нь ирж одоо эцсийн бүтээгдэхүүнийг та бүхэнтэй танилцууллаа. Тэгээд энэ Ивэл брэнд маань 100 гаруй хүнийг ажлын байраар хангадаг. А дээрээс нь одоо импортыг орлохуйц бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. Үндэсний дээл хувцсуудыг загварлаг дизайн одоо гоё дизайнаар одоо хийж одоо худалдаанд гаргадаг ийм өвөрмөц брендийг бий болгосон ийм өвөрмөц одоо хамт олон байна. Тэгээд хичнээн цар тахал гараад Монгол улсад хэцүү байгаа ч гэсэн одоо ковидгүй зун, ковидгүй наадмыг одоо удахгүй бид үзэх гэж байна. Тийм учраас Монголын ард түмэн та бүхнийг одоо дээлээ санасан, наадмаа санасан байгаа гэж бодож байна. Тийм учраас та бүхэн маань одоо энэ наадмаараа энэ Ивэл брендийн гоё дээлүүдийг өмсөөд гоёод сайхан наадахыг хүсэн ерөөе. Тэгээд та бүхэн маань энэ доор гарч байгаа Ивэл брендийн утас болон Facebook хаягаар бас холбогдоод захиалгаа өгж болно.